Ding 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 Бид нар юм хөөхөө. Хүний гараас юм мэдээ сурцсан. Бас хоорондоо хэрэлдэд бодлоод ах юм аа. Хуваагаад идцгээ. За. Заамралтын өдөр минь. За манай 25 дугаар суугдлын үйс Танатоны нэвтрүүлгийн баг хамт олон маань Америкийн нэгдсэн улс Чикаго хотод ажиллаад ерөнхийдөө одоо бас ажлын маань томилтын маань хугацаа шотрох тийшээ хандж байна. Тэгээ өнөөдөр яг Чикагогийн төвөөсөөс холгүй одоо төвдөл гэсэн үг л дээ. Одоо Мичиган нуурынхаа ирг дээр ирээд энэгээр бас нэг жоохон юм хүм үзэж хараад үндэсний хувцараан гоёж бас жоохон зугааллаа. А одоо эндээсээ бас бид нэг айлд очно. За тэгээ очоод хэн байх нь вэ? Ямар айл байх нь вэ? Ямар хүн байх нь вэ гэдгийг нэвтрүүлэгтэйгээ хамт байгаад хараарай. Энэ удаагийн манай аяллаа ерөнхий ивент итгэгчээр Beauty God гоосайхны бүтээгдэхүүн бренд. За мөн тав нуудын бренд Golden Gobi. За зүв зүй брендууд манд хамтраа ажиллаж байгаа. Нэвтрүүлэгтэйгээ хамт байгаарай. Айл руугаа явцгаая. Зя бид нар зорьсон газар ирсэн байна. За өнөөдөр бидний хонгох гэж байгаа айл бол бас сонирхолтой. Одоо бас бид нар чи Америкийн цус ажиллаж байгаа амьдарж байгаа монголчуудынхаа одоо салбар тус бүрээс нь одоо айл олоод хончих гэсэн бодолтой бас зорж ирсэн. За өнөөдөр юм бол зорж ирсэн айл маань энэ чи бас одоо монголчуудын маш их хийдэг нэгэн чиглэлийн одоо ажил бол трактор гэдэг юм ажил байгаа. За энэ ирсэн байна. За сайн байна уу? Сайн сайн. За сайн уу? Сайхан зусч байна уу? Сайхан. Башка. За. За окей. Манай нэвтрүүлэг өнөөдөр гол төр. Энийг зүүчихв. Юу за тийм. За тийш микрофон зүүчих. Дашл өндөр үү? Өө өндөр. Одоо хүлээв гайгүй. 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 За бид нар одоо ингэж байгаа 25 дугаар суугдлыг үз. Та тооныг нэвтрүүлэг. Америкт бас анх удаа ярьж байгаа. За тэгээд энэ ч бас бид нар бас нэлээд хэдэн айлуудаар бас хонох төлөвлөгөөтэй ирсэн. Тэр дундаа одоо ялангуяа нөгөө энэ ч байгаа монголчуудын маань хамгийн одоо голчлон хийдэг салбаруудаас нь төлөөллөөс нэг айлт хомчхон гэсэн юм бодолтой ирсэн багхгүй. Тэгээд тракны айлт бол анх удаага одоо хонох гол. Трактор өрдөг хүмүүс ер нь ямар хөө ажил амьдрд юм байгаа. Энэ нь одоо салбарын ажил ер нь хэр хүндрэлтэй байдгийг, хэр олдтой байдгийг, энэ чиглэл төчнөө олон монголчууд ажилтгийг, ямар хөө одоо зовлон бэрхшээл байдгийг бас ямар хөө сайхан тал байдгийг те. Энэ болгоныг харуулъя гэсэн зорилготой ирсэн. За хэдэн жил ер нь трактор ирж байна? За би ч одоо нэг 7-8 жил трактор ирж байна. 7-8 жил трактор ирж байна те. За энэ ч одоо амар трансформер шиг л байх юм аа. Угсрагдаа лах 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 гэж роботлоо босоод ирэхгүй дээ. А энэ задгаа бүхэгтээ юу юугаар янз бүр байгаа юм уу? Дотор энэ чинь 2 3 төрлийн хин. Одоо энэ чинь бол задгаа open trailer open гэж явдаг юм. За open trailer энэ дээр толгоо дээр ингээ 3 машин, чиргүүл дээр 6 машин ачдаг. Толгоо дээр 3 машин. Тий одоо энэ дээр нэг position нэг буюу одоо энэ хамар дээр нёгийг тавина. Энийхээ ар дээр дахиад нёгийг тавьчихна. Доор нь дахиад нёгийг тавьчихна. Чиргүүл дээр ингээд угсруулад 6 тэрэг. Оо, за. А ингээд ер нь задгаа. Энэ бол зөвхөн яг зөндө дандаа машин тээвэрлэх зориулалт. Машин тээвэрлэх зориулалт. Зориулалттай трак гэсэн үг тий. Одоо ийш тийшээ машиныг олон тоогоор нь тээвэрлэхэд дандаа зөвсөд гэхээр ингээд одоо битүү ингээд нөгөө нэг хаалттай. Аа. Ингээд тэн дээрээ ерөөхдөө одоо нэг үнэтэй машинууд одоо нөгөө Ferrari, Ferrari, Benz, Benz гэх үнэтэй машинууд дандаа нэг closed трейлер битүү дээр явдаг гэсэн үг үү тий. А энд бол аль энгийн машинууд. Энгийн машин ч гэж ер нь бол аль очно шүү дээ. Аль л очно тий. Аль л очно. За ер нь одоо яг трак барьдаг одоо манай монголчууд одоо яг жишээ зөв хойд уурж ганцхан Чикагогийн хувьд яриа л да тий. Хичнээн монголчууд үү тий. За Чикаго нийт ерөнхийдөө нэг статистик тоо баримт гарсан байдгийн. За нийт Америкт сууж байгаа монголчуудын 3000 орчим тракны жолооч байна гэсэн тийм за үзэлт гарсан байх юм лээ. Олон байна шүү. Олон байна.
3000 орчим монголчууд шүү дээ зөвхөн. Зөвхөн монголчууд. Энд ч одоо өөрөөр орныхан бүгд байрна үстэй. Оо өөрөөр орныхан. Дэлхийд одоо халиг халиг бүхэл юм надад байна шүү дээ. Бүхэл юм. Ганцхан монголчууд гэхдээ нэг одоо 3000 орчим одоо монгол залуучууд энэ тээврт бизнест одоо хөл тавиад амьдралаа залгуулж байна да гэсэн үг байна нэ. За энэ ч одоо хэд мотортой ямар амтан байх вэ? За миний энэ трак ч одоо 2013 оных. За 13 оны одоо миний чи бас одоо хуучиндаа орно. Аа бас хуучиндаа орно. Ааха. Тий. Хэд идэх үйн одоо? За монголоор ярих юм бол энэ чинь 38-40 орчим мэднэ. Одоо 100 км. 100 км. Тий. 38-аас. Тэгээ нэг банкараа бол одоо хичнээн майл яхуу. Банкараа бол нэг машины хуучин шинэ хуучнаас бас хамаарна. Тийм шинэ нэвтэр машинууд бол ерөнхийдөө бол 1000 майл явах жишээ. Аа. Тэгээд бидний энэ чинь ерөнхийдөө дандаа нөгөө нэг илүү жинтэй хүнд явдаг учраас нэг 700-аас 800 км майл явж байгаа. Майл явна гэсэн үг тийм. 1000 майл явна гэдэг чинь километрээр хувирах юм бол нэг 1600 орчим 1600 км явж байна гэсэн үг тийм. Тэгээд нэг 800 орчим майл явна гэх юм бол нэг яадаг чинь 1200 300 ч юм уу орчим километр банкараа явцдаг гэсэн үг байна аа бохоггүй тий. Тэр бас боломж ийдэж шүү дээ. Боломж ерөнхийдөө тийм байх юм жаа. Боломж ийдэж гэнэ гэсэн үг байна шүү. Доторхын үдэж болох уу? Болдгоо яхаа. Одоо би ингээд энэ трак урд нь яг ингэж үдэж байгааг болохоор сонирхол байна л да. Орч уу? Ор ор. За. За би нэг тээвэрч явчихад ирий да. Оо юу энэ чинь хойно ор мортоо юм уу? Ортоо. Дотор энэ ингээд исмэн жолоочтой явах уу? Ганцаараа шүү дээ. Ганцаараа яг уу? Ганцаараа юм. Оо за. Ингээ дотроо хөргөчдөг, ингээ хөргөчн дотроо ингээ бүх хүнс мүнсээ чинь. Тэгээ одоо нөгөө юугаа яваг учраас. А эдэр аа бүгд ингээ чооч мочтойгоо үт юм тийм ээ. Гэхдээ энэ чинь замдаа унан гоож ин янз бүрийн юм байна шүү дээ, тийм ээ. Тийм бай. Тэгээ бас давхар сефти хамгаалаад юм. Аа ортоогоо. Ортоогоо. Жохо ядрал одоо нөгөө парклах газар руугаа орол. Тийм. Зогсоол. Тэндээ хоноглол. Очны одоо амрах цах газар очоод унтаад тийм байх. Юу эндээ ингээ пэйч мэйчтэй. Пэйчтэй. Хоол хатлаад ичин. Тэгээ эндээ нэг будаа хшааштай. Будаа хшаашин дотроо хоолоо хийгээд ичин. Хоолоо хийгээд ичин. Оо энд чинь амдэрдэг амдэрчих юм байна уу? Амдэрсаад идэж штэй. Тэгээ одоо за энэний одоо жишээ нь жолооны эрхийн бид нар одоо Монголоос аваад ирнэ гэж байх. Монголоос аваад ирнэ гэж байхгүй. Энд ч юм бол яг л нэг Америкийн стандарт буюу Америкийн одоо энэ Америкчийн том тракныхаа үнэлгийг CDL гэж нэрлэдэг. CDL тий. CDL-ийг авахын тулд энэ Америкийн яг сургуульд нь сурна. Аа. Сургуульд нь сураад тэгээ шалгалтын нөгөөд шалгалтын өгснөхийн дараа одоо машина барих эрхээ авна. Аа. Тэгээл машина бариад барих эрхээ авал одоо тэгээл дараагийн алхам оо та компани сонгож олно ямар компанид орох уу юу хийж чадах уу тий Тэгээд энэ тэрнээсээ гадна оо иншүрэнс гэсэн нэг юм аягүй чухал юм байна л да. За иншүрэнс чи оо шинэ жолооч нар дүнгийн сургалт өгсөд ирсэн жолооч нар бол ийм машин дээр ахгүй эдгээр чи нөгөө нэг нийт оо машины үнэлгээ өндөр байдаг учраас оо заавал нөгөө 2 жилийн туршлагатай оо яг энэ оо машиныг өрсөн туршлагатай тийм жолооч нарыг ихэвчлэн ата яг иншүрэнс нь аксепт хийж авдаг. Шинэ жолооч нарыг болохоор арай өөр одоо иншүрэнс компани юу аксепт хийн. Тэр нь болохоор одоо юу гэдгийг одоо эдэн сарын дадлага хийн. Дадлага хийгээд тэгж хийж бас нэлээм болж иж бас аксепт хийх газрууд зөндөө бий бий. Тийм байт. Тэгээ ер нь яа гэдэг ховийн машин өөртөө худалдаж аваад заавал тээвэрт явах хэрэгтэй байд юм уу? Эсвэл бол трак хорих эрхээ авсан авчингуудаа өөр зур тракны компанид ороод жолооч хийх тийм юу байд юм уу? Ер нь голчлон манайха яа гэдэг. Ер нь бол одоо хамгийн одоо анхны шат бол сургуулаа төгслөө, үнэлгээ авлаа. Үнэлгээ авсан шууд одоо овнер оператор бид нар чинь бол одоо овнер оператор гэдгээр нь явж байгаа шүү дээ. Одоо энэ машин ховийн машин болчихсон тийм ээ. Одоо шинэ хүмүүс бол одоо өөр компанид орно, өөр компани машин дээр одоо ажиллана гэсэн үг шүү дээ. Цалингаар одоо майлаар бол майлаар, хуваар бол хуваараа цалинж байгаа. Тэгж явж байгаад одоо өөрөө үнэхээр одоо би одоо овнер оператор болоё, трактаа болоё. Одоо өшөөж явах ингээд илүү явъя гэж бодох юм бол одоо тэгээд өөрөө машинаа худалдаж авах гэр талынхаа юмнуудыг хийгээ.
тэгээд авч байгаа гэсэн. Майлаар цалинжин гэхээр одоо за тэдэн 1 майл нь тэдэн төгрөг гээл тэдэн доллар ч гэдэм юм ингэж үнэлээл. Тэгэл явсан майлаараа цалинжин. А хов гэхээр яах юм? Хов гэхээр одоо нийт одоо 7 ногто цалингаа ерөнхийдөө нэг 7 ногоор тавьдаг газрууд байгаа. Нийт олсон одоо тэр 7 ногто явсан ачааны үнэлгээний хуурын цалинждаг. 30% байр. Одоо миний тарак жишээ нь одоо яг энэ ийм бизнес, энэ төрлийн бизнес дээр бол 30% цалинждаг гэсэн үг. Дундажар шүү дээ. Тэгээд одоо experience-гүй те одоо олон жил явцсан тэрнээсээ хамаарат хувийн дэшигөө өсөн шинэ болвол яг хувийн багасаа эхлэн гэж юм уу те. А ингээд янз бүр байх. Янз бүр. 90-уутаа эн чинь шууд тракерад эхэлчихгүй юм байна. Одоо том тэр Монголд барьдаг мэрдэг байсан тэр нүүрсний том том хоовоо мовоо барьдаг мэрдэг залуучууд бол эрүүл арайд нөө суралтан сухад төхөмөл байх бах тий. Аа төхөмөл. Төхөмөл байх бах. Одоо яам техниктэй харьцчихсан юм шиг арай өөр шүү дээ эн чинь. Тэгээд тэгсэн мөртлөөсөө эндээ ирээд заавал одоо энэ тракныхаа сургалтын жолооны курстээ суугаад тэрэндээ шалгалтаа өгөөд хамгаал бас хил усны асуудал нэлээд бэрхшээлтэй. Тэгээд энэ бол хамгийн чухал шүү дээ. Харин тийм, харин. Тэгээд ямар ч хэрэгтэй шалгалт өгсөн. Тэгээд нөгөө одоо эн чинь генерал одоо юугаар нь тестийг өгөх чинь 250 асуулт орч чинь 250 асуултанд гэхэд чинь дотроо 3-4 хариулттай тий. Аа. Тэгээд нэг асуулт хий чинь тэгээд 250 асуултууд ланзар орж ирдэг. Бүгдийн тий. Ланзар орж ирдэг юм. Та бол ер нь шалгалтанда унн мун гэж тийм юм үзчихсэн нь. Тэжсэн хүн ер нь мэдхүү. Байлгүй яах вэ? Унах шүү дээ. Унах шүү дээ. 1 2 унах бол бас л энийх юм. Тэгээ унчих юм бол дахиад юу төлөх вэ? Аа, ер нь бол одоо нэг хугацаалж байгаа хоошлно л да. Аха. Шалгалтын дээр ч одоо нэг дүнцэн 6 төрлийн шалгалт аавна. Эхний одоо шалгалтыг 50 асуулт орж ирнэ. Дараагийнх нь air brake combination гэдэг ингээд тэдний болохоор 15 асуулттай орж ирнэ те. Тэгэл ингээд нэг нийтийн шалгалтаа өгснээхэн дараа одоо Монголоор бол нөгөө дроны шалгалт. Аа тийм олон яг жолооны талбар дээр тийм ээ. Тийм шалгалтаа өгөн тэрний дараа нь бүх л өтөн машина тайлбарлана. Ааха. Тэ одоо жишээ нь одоо миний машины уур даа гэсэн тийм байх хэвээр тэр хээнийх нь гүн тийм байх хэвээр дугууны гүн тийм байх хэвээр ижилхэн брэнд байх ёстой ч гэдэг юм уу тийм ээ. Одоо дугууны хийн дээр хүртэл бас яригдэн шүү дээ. Тэр чинь дугууны хий. Тэгэл бүх юм тайлбарлал гараад ирснийхээ дараа хотын жолооны шалгалт өгнө. За. Тэгэл яг замын хөдөлгөөнд орчих. Яг л замын хөдөлгөөн. Энд чи болов нэг Монгол шиг нөгөө нэг намайг тэнцүүлчихээ жали тэгж юм бол би нөгөө тэрний дүү байна, тэрний хүү байна тийм байхгүй. Тийм юм болов байхгүй шүү дээ. Тэгэл яг ондоо болов ондоо тэнцлээ болов тэнцлээ тий. Харьцдаг улсын засварын газар мазрууд ч юм уу сервис үйлчилгээ үзүүлдэг газруудтай бол бас юм. Байл байх аа. Грэтэ байдаг бах тий. Байна. Одоо чи манай энэ Чикаго гэд ингээд ярихад бол монголчуудын ихэвчлэл бас монгол засвар, монгол үйлчлэгийг бас сонирхын тийм ээ. Тэгээ би үнийг бас бизнес дээр дэмжээ явуул. Оо, монголчууд бас засвар хийх үү? Оо, засвар хийж байгаа монголчууд бас байгаа штэ энэ ч. Оо, за за за. Миний мэдхийн нэг 7-8 газар байгаа шүү. Та одоо хизээ тэмэрт гарчаад энэ ч яриа тэргээ тавьсан байж. Би одоо өчигдөр орой ирсэн. Өчигдөр орой эндээ тавьчихсан байж байна тийм. Тэ хурж тавьчихлаа тийм. За өнөө маргааштай бол тэмэр гайгүй юу? Өнөөдөр чинь хагсаа бүтээсэн байгаа учраас би гэртээсээ хамраад байж байна. Аха аха. Ажлын өдөр болол ажлын өдөр болол тэгэл ажил ороод ирлээ болол тийм. Парк гэл гараа яваа. Тийм маргааш хөглөө би чинь. За маргааш би гарахаар боллоо гэх юм бол би одоо диспачтай хэлээл. За өнөөдөр ямар хаашаа ямар чиглэлтэй ямар ачаа ямар үнэлгээтэй байна хаашаа юу байна гэдгийг судалж байгаа л за хаашаа гараа явах уу гэл хамгийн холын тээвэр одоо хэдэн километр хэдэн майл явах уу за манай эн чинь бол ерөнхийдөө централ тайм одоо эндээсээ Чикагоогаас зүүн тишгээ гараа явах юм бол Нью-Йорк Массачусетс шиг зүүн тишг бол нэг 1000-аас за 700-аас эхлээл цаашаа нэг 1400 орчим майлтай газрууд байна. Одоо баруун тишг Лос Анжелес тишг гараа явах юм бол нэг 2500. Аа бас хол явах юм байна. Тэгж л явна. Хэдэн өдөр явах вэ гэж бодлоо. За яг дөрмөрөө бол тэгэл нэг 3 өдөр 4 өдөр явна штэ. Өдөрт ч одоо 6 цаг. Талдаа юу эсвэл ирж очих юм уу?
Гүй талтал явна шүү дээ. Талтаа тэгж явах уу? Тийм, талтаа тэгж явна. Тэгээд ер нь бол бас эн чинь тэр ажил ихтэй байгаад их юм бол гэргийн бараа харахгүй ажил биш үү? Ээ, яг тийч л их зовлон байгаа. Гэргийн бараа харахгүй. Тэгээд нэг мэдхийд л одоо хүүхдүүд чинь бүр нэг яваад иргэл хөө ямар өндөр болсон юм бэ гэх нэг би ч одоо анзаараад үзэл хүүхдүүд томроо томроо явчихсан шүү дээ. Томроо явчихын дээ хэцүү. Тийм бай. Ийм зүгээр одоо ингээд дотроос кабинаас нь ингээд харахад чинь бас үзэгдэх орчин орчин. Бас хэцүү юм шүү. Ятаа том төр инжээ. Одоо энэ гихи жишээ нь хэд ч одоо энэ дэр ингээд энэ толгой дээр одоо пикап трак гэх юм уу одоо жишээ нь энд байгаа машины тавья л да. Энд байгаа машин чинь бас одоо SUV том машин болчихж байгаа байхгүй. Тэгэхээр чи энэ чинь өндөр нь 14 2 тоо болчихно. Гүүр мүүш одоо East Coast руу явсаа гэх чинь гүүр мүүрэнд асуудалтай болно. 13 өндөр нь өндрөө бас бид нар чинь өндөр тооцоолж ачих хэрэгтэй. Өндрөө тооцоолох хэрэгтэй. Жингээ тооцоолох хэрэгтэй. Машинхаа уртыг тооцоолох хэрэгтэй. Аа тийм ээ. Энэ улганыг тооцоолж ийж бас машина яаж ачих вэ? Яаж ивийг олж ачих вэ? Хаан төрүүлж болох вэ? Хаан яах вэ гэдгийг бас тооцоолно. Тийм байх. Энэ чинь бол бас зүгээр. За окей, машинуудаа гаргаад гэж юм бол байхгүй юм ба штэ. Тийм байх. Энэ ч одоо араа нь автомат уу? Энэ автомат. Миний энэ механик байсан юм. За. Механик трак байж хахад нь би нэг ингээд автомат болгочихсон юм монголчлоод гэх юм уу? Тийм үү. Инхэд тэгээ зүгээр асуудалгүй юу? Асуудалгүй л дээ. Та нарыг асаад байгаа. Илэн байна л. Одоо нуугсан л мотор цагийн дуу гэж амар юм аа. Одоо нөгөө нэг энэ онгоцны юу шиг л айгүй байна. Тийм байна. Боо одоо ханах зүгээр. Онгоцны ханах шиг юм байна. Тий. Аа. Эд нэг бүгдээр ингээд дайч гинээ. Энэ одоо их жишээ нь ингээд моторын даралт. Аха. Энэ одоо ингээд кулентийн бас одоо халтын одоо кулентийн сенсор байна. Энэ одоо аккумулятор их те. Аха. Энэ одоо түвшний заалт байна. Энэ болохоор юу air brake уртлах, хойдлах гэдэг ингээд байна. Аа. Энэ болохоор энэ моторын температур сенсор те. Энэ турбоных байна. Энэ бол def Дэв Монгол шинжлэх ухааны дэв байхгүй байна тийм байхгүй. Энд чи одоо бүх машинуудын дэв те. Зөө. Дэв гэдэг нь одоо нэг яндангийн системэн дээр нөгөө хар утаа одоо дизель энгийн бүх машинуудад хар утаа ялгаж байгаа. Давхар ингээд шаталт одоо тийм янданд амжилт. Бүх юм нь хянахтай байдаг шүү дээ. Тэгээд энэ фронт аксл хийтер байна. Энэ одоо трансмишний одоо хийтер сенсор байна. Энэ одоо одоо лөөд одоо ачааны даралт air bag-ын дээр хийж байгаа даралтын сенсор байна. Энэ хойд бүхсний одоо халттай сенсор. Энэ нь одоо түлшний одоо фильтрийн сенсор байна. Энэ чинь ёстой нэр онгоцны ханах шиг хэвээр актер болоо юутай гэдэг юм бэ? Тэгэл одоо номын сонсоод ногоод шүтэн нуугаад ирэхээр эдгэр чи ойлгодог болчихно л да. Одоо бол мань мэдт бол нөгөө мэдхгүй мэддэг мэрэгэн цохор мэдхгүй нэрэн цохор гэдэг шиг. Би бол одоо хараад ингээл заа гэж зүгээр толгой эргэл явчих юм байна. Тэ? Би одоо энэ компани байгуулад нэг 4 жил гарan болж байгаа. Энэ Ариана гэдэг энэ манай охины нэр. Оо за за за. Тэгээд охиныхаа нэрээр ингээ компани байгуулад миний нэрийг нар мантах гэдэг байхгүй бүтэн нэр. Тэгээ би нар мантах гэдэг нь одоо ингээ нараар өөрийгөө төсөөлөө. Аа мантаа нар. Ээжийн ингээд батцдаг гэдэг байхгүй. Тэгээд одоо юу Сүхбаатар аймагт төрсэн. Тэгээ Батхан уулын өвгөөсөө одоо ингээд нэг зулцсан бүргэд одоо амьдралын төлөө ингээ чигүүрээ дэлгэн нисэж байгаа гэсэн ийм утга санаагаар бас их учиртай лого зохиосон юм биш үү? Тий. Ариана гэж одоо танаа охин юм биш үү? Тий. Охиныхоо нэрийг компанид өгсөн. Та бол одоо хичнээн трактор байна? Би одоо нэг хоёр трактор байна. Хоёр трактор байна. Тий. Ааха. Энэ чинь их намхан юм биш үү? Тий штэ. Одоо энэ карролын машин чи их намхан байна. Тийм байна. Энэ чинь хичнээн дуутай юм бэ? 18 дугаартай шүү. 18 дугаартай мөн. Яа, энэ ч бас өсөр юм байна, өсөр юм байна. Тэгээд ингээ хойтол мойтол. Энэ болоонууд нь юу юм? Энэ хийний болоонууд. Аа, чаа, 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 чаа. Харин энэ нэг дугуй муу одоо чинь ингээ ямар үнэтэй хаа дугуй хагарлаа гэх юм. Аа, одоо тэгэл нөгөө брэндээсээ хамаарна шүү. Одоо Мишлини одоо жишээ нь яг энэ брэндийн дугуй чинь нэг 700-аас 800 орчим доллар байх жишээ нь. Одоо өшөө хямдхан дугуй хятад дугуйнууд байгаа л та. Толгоон тэр энэ жил хэдэн метр урттай бай? Ойд таа юм байна. 100 метр урттай шүү дээ. Ийм машинтай манай одоо Монгол юунууд бас зөндөө юу? Одоо энэ open задгатай.
Оо байл байх уу. Зөв хөвчлийн нэр нь дандаа л отно. Манай монголчуудын одоо яг өөрсдийн характерны компани байгуулсан газруудаас хамгийн олон машинтай гэхээр одоо хэд орчим машинтай компаниуд байх уу? За монголчууд дундаа ерөнхийдөө 10-20 машинтай. Илээд бол арай олон байгаа. Чикагод бол нэг оргил гэж компани байгаа. Арай олон машинтай. Олон машинтай. Тэд нар бол дандаа л одоо жолооч нараа цалинжуулаад хувь тохирохтой нь хувь тохирол, майл тохирохтой нь майл тохирол. Болвол дандаа монгол жолооч нар л байдаг байлгүй дээ. Өө хамаагүй шүү дээ. Хамаагүй юу? Бас гадныхан матныхан. Гадныхан матныхан байх үү? Зөндөө байгаа. Ястаа нэг Америкийн 50 хэдэн мужиг бол ер нь харин ястаа трактор жолооч хийж байгаа нөхцөлд сайн үзэх юм байна да. За ер нь ороогүй юм уу ч одоо одоо баг Алескгүй байна. Алескгүй байна одоо хаваа ирлэл яваагүй байна да. Бус мужиг бол бас хайцсан уу? Тэ Монголоос наашихаа ингээд трак барий ч юм уу Америкт очиж яг энэ чиглэлийн ажил эрхлэх бизнес эрхлэх гэж байгаа хүмүүс бол мэдээж яг тэг чиглэлээр их сайн судалж иж ирэхгүй бол энд чинь бол тэгээд ирээд нэг юм санаан зоргоор юм чи гэж байхгүй л бохол та тий. За гэрийнх нь гэртээ байгаа юу? Манай гэрийн гэр бүлийн маань өнөөдөр бол амарч байгаа юу? Амарч байгаа. Амарч байгаа. Одоо хүүхдийн сургууль ороог байгаа. Бид хоёр бол шууд наашихаа сая би наашаа уцаар холбогдоод ингээд бол трак байгаа газар дээр нь яваад очиё гэдэг. Тэгээд энэ чинь тэгэл локейшн явууллаа хийлээ. Тэгээд сайхан олоод ороод ирэх юм байна. Төөрөхгүй юм байна. Төөрөхгүй. Тэгээд хүрээд ирлээ. Одоо хэдүүл ямар төлөлдөг байна? Танд одоо ямар төлөлдөг байна? Одоо шууд одоо ингээд манай гэр рүү очий та. За тийм. Гэр рүү очиод гэрийнхэнтэй уулзъя. Сайхан хууч хөөрье. Монголын сонинд дуулгая. Ойр очиагүй билгүй. Ойр очиагүй. Монголд очиагүй одоо 9 жил болсон байна. Тийм байна одоо Монголын сонинд дуулгая. Монголын сонин сонсон юм байна. Юу өөрчлөгдөж чи юу шинэ болчих вэ? Монголын үнэ тахи аваад очий та одоо. Сайн явахад. За тийм. За тийм. За тэгвэл та энийг цаад өгчих. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төгсч хаоцсоглон тодруулна. Beauty God. Нэвтрүүлгийн ивент төгсч Дэлхийн амтыг Монголд Golden Gobi brand. Ивент төгсч өвөөс өв бүтээгч тав нүдэн. За бид нар матхагийн гэрт ирсэн. Одоо энэ чинь бол ам бүл гуруулаа гэж над танилцуулсан боловч яг өмнөдөө бол саяга олуулаа юм шүү дээ. Миний ахын шоу байх жишээний тэнд аквариумд баахан загас байх жишээ. Тэгээд ер нь амтан тийж их бас айгу сонирхолтой багш байгаа айлууд тийм. Ер нь бол тэгээд одоо манах чинь ганц охинтой болохоор тэл өнөө охин маань тэгэл тим юм тэгжээ би ингмээр байн тэгмээр байн гэнгүүт тэгэл нэг а тэрнийг нь авч өгсөөр байгаа л одоо тэгээд сонирхолтой. Арена гэж юм мундаг охин байна да. Арена одоо хэд настай вэ? 11 настай. Одоо хэд дүр ингээ? I'm going to 6th grade. 6th grade. Монголсаар ярина нэг. За. Одоо энэ гөр олон монгол найзуудтай байна уу? Ага. Сайн чи нэг монгол охинтой тоглож байна. Үгүй, Korean. Аа, солонгос охин юм уу те? Оо, би тэр монгол охин юм болов уу гэж харахгүй. Хичээл нь урдсан уу? Яа? Хичээл нь хилцсэн уу? Хичээлдээ явж байгаа юм. Одоогор арай ороогүй байгаа юм. Ороогүй байгаа юм тий. Монголоор байж та аягуулсан ярьж штэ. Монголоор ярина юм хэвчээ. Уран устайхт ирсэн гэсэн. Тий, уран устайхт. Уран устайхт ирэл тэгэл одоо энэ хил усыг бол одоо төрөх хишгээс. Төрөх хишгээс сурц. Тий. Бид нар бол одоо штэ. Гол нь л одоо монгол хэлийг мартахгүй байхын тулд л одоо хичээж ин да. Гэртээ баг монголоор ярьж байна. Тий. Ирсэн сон шоугүй. Япмаар нэ. Я. Япмаар. Ариана. Шоу нэр үү? Тий. Бас Ариана нөгөөх нь Justin Bieber. Ариана нь Justin Bieber нь юу яст тий. Justin Bieber бол одоо өөрөө байхгүй. Нисээ явцгаа. Нисээ явцгаа. Нисээ явцгаа. Тий. Амтан тэр нь хайртай юу? Хайртай. Хайртай. За би хай өгчөөд тийм. Манай нэвтрүүлгийн баг нэвэн тэгш тань нүдэнгийн тагшин дотор махан амтлаа ирсэн шүү дээ. За бид нар одоо танд бас хэрэг зэрэг танилцуулж амжилтгүй. Манайх ч одоо 25 дугаар суугт төлөвлөс таа тоног нэвтрүүлэг. Америк нэг цус анх удаа ирж байгаа. Аа. Тэгээд бас энэ чинь хэд хэдэн сайхан Монгол айлтай хамаад нэвтрүүлэг бэлтгэхэд үргэн гэсэн зоригтой явж байгаа юм байна шүү. Өнөөдөр одоо танаа нэг гэр бүлийн гишүүн. Хонхо татгалзахгүй шүү дээ. Татгалзахгүй. Мэдээч. Хм. Хүчээр чонжоо тавина. Баярлаа. Баярлаа. За ажлууд нь сайн уу та? Ажил сайн байгаа. Ажил төрөл сайн. Ажил таагүй. Манай ч ажилласаа өчигдөр л орж ирсэн шүү. Харин тийм ч тий. Ажилтаа байгаад ер нь тэгэл нэлээ удаа явцгаач тий. Явч тий. Тэгэл гэрээ бараа харахгүй биш үү? Гэрээ бараа харахгүй. Бид хоёр хуйлахнаа л. Уу энэ
найзуудтай хамт байдаг. Манай өрөө метод байгаа юм. Аа. Шоу загас. Хамтран амьдрэхэд байгаа. Тим үед бол зүгээр сайхан амарцсан. Шулуухан. Таад чи одоо зургтаар л хавчаад байна. Яг гэрт ороод ирнэ гэж юусэн. Ер нь гээд бид нар бас тэгээд наашаага яриад мэдээлэл өгсөн байсан болохоор бид нар тэгэл за ямар ч байсан өнөөдөр очиндоо яг наашаага зориул. Аа за. Одоо энэ трак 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 гэж хүмүүс ч юмстай. Оо Америк трак болох юм байна. Алдаг гэж нэг. Одоо ийм шоуч яг үнэн хэлэхэд Монгол зөндөө авлаа шүү дээ. Тэгээ Америк трак хүрсэн хүмүүс шүү дээ. Айгуу сайн мөнгө олдог гэж юм. Тэнд л очиж трак хүрэх юмсан гэсэн хүмүүстэй ч олон таарчлаа. Одоо залуучууд те. Тэр ингээд тэр чинь бас тийм ч амар ажил бас биш шүү. Нийт хүнд ажиллаж шүү. Яг хэлэх юм бол тэгээд та бол одоо ажил яаж хийх гэж байна? Аа би энэ Ariana Inc гэх компанид л тэгээд туслал. Ааха. Тийм. Миний ажил туслал одоо бийлэн байна. Одоо юу ингэж гэр бүлэрэл нэг тийм бол хөндөрцөн байгаа юм шүү. Тийм. Яруусо тэ. Гэрийнхээ тэгээд хамгийн ардлын одоо хамгийн чухал ажлыч л одоо манай хүн чинь намуу байхгүй одоо миний ардлыг 100%. Тийм. Дөнгөж ирээл нэг за сайн бол 2 хоног тэгээл 1 хоноол буцаал гараа. Үсээ бүр бүх артал гэр орон гадных ажил ерөөсө бүгд л яг мэд толгой дээр. Тэгээд охиногоо хажуугаас сургууль соёлд нь бүргэн аавн тэгээд зөндөө секс дугуулсан яав мага. Аа. Ямар ямар дугуулсан одоо сургалтанд явж байна. Миний хүн свимингд явдгийн. Тэгээд пианод явна. Пианод явна. Пианод явна. Тэгээд чилигээд нөгөө нэг нь том хийл хөвчөн биш. Морин хийл үү? Тийм, морин хийл. Тийм, босоо хийл. Чил, тийм. Тэрэнд явна. Айс гэдэнд явна. Айс. Гимнастикэнд явна. Ерөөсөө. Оо, за, за, за. Тэгээд ах нь ирэхээр л мэдэг өстө бүх юмд л ингээд явуулж спортоор сайн хичээлүүл гэдэг шүү дээ. Аа, тийм. Ах нь өөрөө спортлог юм дээ. Тэгээд хурц ирээд бид хоёрыг чинь бахан хөдөлгөж бас мод соднос ингэж үлгэж бүлгэж байсан. Ахыг бол одоо монголчууд бүгд тэ амдахгүй шүү дээ. Ангууч гэж одоо бас олон спортоор хичээлж байсан, хичээлтийг тамирчин. За дээрэс нь одоо бас их урлаглаг. Одоо тэр нөгөө нэг одтой бүжиглээд нэг орж ирсэн тий. Одтой бүжиглээд түрүүлсэн. Тэрлээ ч одоо мэрэгжлийн бүжигч юм уу? Мэрэгжлийн бүжигч шишэл үүсгэсэн шүү дээ. Канон тоглоно. Тий, канон тоглоно. Одоо ангууч хаана вэ? Монгол та. Одоо саяхан цагаан сараар ээж дээрөө хүрч ир зологчаад тэгээ англигээ сургуулж явсан. Аа. Тэгээ саяхан Монголд очсон төрсөн өдрөө хийцэн л явж байна. Аа. Тий. Last fella from Mongolia, isn't there? Oh, flush with the cross. Trying to follow up right now. KO's in trouble. It's over. It's over. Walk off KO by two. Dancing with the Stars. Let's see what he has for us. Swim pool. Дорси спортоор. Аха. Зөндөө медаль. Аа. 7 алтан медаль, 2 мөнгө медаль авсан. Оо. Одоо тий. Гайхалтай шүү дээ, тий. За гэр бүлэрээ бол маш ирээд одоо яг 9 жил болж байгаа юм. Аа яг гээд. Эний өмнө болохоор Англид байсан гинэ тий. Англид бас байсан, Японд бас нэлээд хэдэн жил байсан. Тэгээ нэг Монголд нэг сайхан амьдрээд аа гээд яваад очсон. Нэг манай хүн Америкт ирж. Ахаа. Сүүшээ гээд. Тэгээд лашаа зорж хурширээл. Ер нь одоо их орносо хитэн онгас юм байж та. Та гарсан хугацаа их бол зөвхний юм ярих. Зөвхний юм ярих нь шүү дээ. Тэгэл охиныгоо гарах гэж л Монгол атсан да. Ер нь боллоо. Тийм байна. Англиас. Тий, Англиас Монгол руу очиод охиныгоо төрүүлчихээ. Тэгэл 3 настад нь нааша даавуулаад. Тэгэл нааша бас. Тэрээс хойш одоо Монгол руу харахаа очиж амжаагүй байна. Одоо арай л очиж амжаагүй байна. Гэтэ ахトゥнэр
хамаатан сатан зөндөө иртээ. Ирж гин үү? Тий, гүнээ ирж одоо гүнээ дараастай юм. Дараастай байлаа ирнэ. Байна шүү дээ. Тий. Аа. 10 20 хүн бас ирнэ шүү. Сургууль соёлд нааш ирдэг. Тэнгүүт нь хойлоо ас тасаж аваад сургуульд нь хөргөж өгнө. Хүн ч айх хэрэгтэй чинь нөгөө шинэ орчин дээр нь ч хэл хэл байхгүй. Хөл хөл байхгүй. Яваад төрнө үү? Гараад ярьж чадахгүй ус бэрхшээл байдаг шүү дээ. Нөгөө байлгах. Тэр болгоны чинь ингээд нэг зөвлөлөд чиглүүлээд өгсөн айлттай болох юм чи аюул. Баяртай. Айгүй баяртай. Олон хүн баяртай. Цагаан сараар бол тэгэл за яс ирэн шүү дээ тэгэл мэдээ. 70-80 хүн ирнэ. Юу яа. Бас тэг нэг Монгол хоол ундаа идэх дуртай. Энд байгаа хүмүүс чинь тэр алга өөртөө хийгээд идэдээ чадахгүй юм чинь тий. Тэг маад ирэхээр за сайхан бол цовшор идээд. Тэр үеэр нь нэг сайхан дайл. Та бол одоо сайхан гарын хоол хийгээл. Өө бүр 60 70 хүн 80 90 хүн ирнэ гэдэг чинь бас хөөргөн бууз мууз хийж тавих нь шүү дээ. Тий шүү. Бас л яг л Монголтой шүү дээ. Тийм байна. Тэр чинь нэг 800 гарын бууз хийдэг юм. Тэнгэрс нь хуурай дүүнэр их байна. Одоо ингээд тараканд явхлаар чинь ингээд одоо нөө шавьгаал ирж байгаа шүү дээ. Тэгэл шавь чинь тэгэл гэр бүлтэй болно, үр хөвгүүдтэй болно. Тэгэл тэд нар чинь ингээд өргөжөл. Одоо жил ирхийн ирхээнээс маар тэгэл ясаар ирдгээс бол хоёулаа болоод хоёулаа дөрөвдөө тэгэл тэр олон дүүнэр байна. Тэгэл янз бүр ээж аваагаас салсан хүмүүс бас хамгийн бас өндөр настад нь ороод байгаа шүү дээ. Тэгин. Гэтэ энэ дэлтэй тийм өндөр настад нь зөндөө байх. Бага ээж аав нар зөндөө ирсэн байдаг мөртлөө. Яг хөө энэ дээ бол тэгэл ойр тарныхан доо. Тэгээ ойр тарныхан доо болж. Ойр тарныхан доо болж. Ойр мөн байна гэсэн. Тэгин тэгэл явж юм да. Би сонгосон. Би дурлсан. Би дүрхтэг. Beauty God гоо үзэсгэлэн тодруулна. 34% какаоны агуулгатай ойсон сүйтэн шоколад, давсарсан шилжигнүүр карамель, crispy rising кекс хасал, дөрвөн төрлийн шинэ амт, шинсэг мэтрэмж, golden goblin. Шилжигнүүр карамель, crispy rising кекс хасал, дөрвөн төрлийн шинэ амт, шинсэг мэтрэмж, golden goblin. За, оройны хоол бэлэн болсон. Манай сая нөгөө гэр дотор нэг юм яриа болохгүй. Бацсагч гэж би ярэ дуудаад ингэсэн чинь манай гэрийн чинь хөөр нэр хэлээд байна. Дууя гэж би сонсохгүй байсан чинь зууя юм байна тийм ч. Зууя. Минь бол гэрийн нэр үү? Тэгээ манай жоохон бахад аав юм аа. Хөөртөж дуудаж өгсөн нэр байхгүй юу? Ахаа. Жижигхэн биетэ болохоор нь. За одоо гэрээсээ хамгийн жижигхэн биетэ. Хамгийн жижигхэн, хамгийн хөөрхөн нь, хамгийн ажилсгэн. Хамгийн нараа аюул олон. Хамгийн нараа. Тий, олон юм эзэмшчихэж энэ нэр явсан байх юм тийм одоо. Тий, тэгсгүй яах вэ? Тийм байна. Аахаа хайрыг татчихж явсан. Ахаа. Тийм болохоор. Эцэг ихэс та бол 8улаа. 8улаа. Эцэг ихэс 8улаа, 4 охин, 4 хүү манах. Одоо нэг ах, нэг ихчтэй. Нэг ихчтэй. Тэгээ 5 дүүтэй, би айлын 3 дахь нь байхгүй юу? Тий. Аа. Болохгүй, олоолаа шүү. Олоолаа гоё. Олоолаа. Одоо ах дүү нар нь ерөөсөө бүгдээрээ Монголд байна уу? Аа, Монголд байгаа. Гэхдээ нэг дүү маань Японд одоо 20 хэдэн жил болсон. Америкийн визэн, нодлоо Америкийн визэнд авсан чи гараад бүр зэрэг бас ах ихчээгээ эргчээд явсан. Тий, одоо тэгэл жил болгонд ирж явах байх. Ааха. Тий. Тэгээ манай зууя гэч маань их гоё хоол хийдэг. Их гоё юм ойлгог. Ер нь бүх юм нь их гоё. Тэгээд би сая хүртэл сандлын олбогийг гэсэн чиг өө би өөрөө ойсон шүү дээ. Бүр эсхий олбог ингээд Монголоос эсхийг нь захиад авчирж байгаа дөөрөө олж ирсэн юм шүү дээ. Тий, зүгээр эсхийгээ захиад
махан эрэхтэй хуйлаад аваад иртээ. Зөө. Тэгэл эсгээл эчэнөө торны. Тэ янз бүрийн хийгээ. Энд бол харин даагууд торог бүс бараа энэ төр бол асуудалгүй юу? Аа бага бас байдгийг. Бүс бараа тийм дэлгүр байдгийг. Аха. Оо хобби. Гэхдээ надыг харин хийлэх дургүй манай хүн. Явсан ажилдаа явсан хайгуур нь би хийчихэл тэгэл юм хийгээгүй юм шиг суудж байдаг. Таны ээж бас 3 хүн байсан юм бэ? Манай ээж эмээ. Эмээ дөрөв их уран. Манай ээж бас хид дээрээ маа нэг дөө ирэмбүчээ, заваад амдын ирэмбүчээ гээд. Оо тийм үү. Тий. Дүү байгаа. Тэгээд манай ээж бас тэгэл тэр дээл ховц сувралтыг бүх юм нь хариуцч хийж дээ. Оо ямар гоё юм бэ те. Одоо аль хидэд хаана одоо одоо дэлгэрийн чарын хид дээр сууж идэг. За. Дэлгэрийн чарын үгүй. Дунд говийн дэлгэрийн чарын хид. Аа чарын хид. Энд л одоо намагч суудаг байхана те. Намагч суудаг юм те. За за за. Ундаг ажилтай манай задам эс. Тийм байна. За энэ тухай хэлдэг бас хоолны хоо дараа ахаа гоё. Дэлгэрүүлээ яри те. Аа гоё дэлгэрүүлж асууж яри. Энэ бас бидний ер нь сайн аа Монгол зоогоо бичсэн байна. Тийм байна. Аа сайн ногоотой шүлөө. Ер нь бол бидтэй голцсон Монгол болов. Тэгээд байна юм уу? Байна. Багс байна гэсэн. Манай үуч юм Монгол хоолны тухтай. Тэгээд бид хоёр бол манай ахын цагаан хоол. Аа за. Тэгээд бид хоёрын хоол жоохон тустай. Манай хүний хоол тустай. Тэгээд эрэгт нь бол дандаа л нэг шүл юм уу? Тэгээ Америкийн зам дээр ч одоо ингээд байгаа бэлэн хоол нь одоо пицца, бүүргер, тэгээл нөгөө мө шарсан дахиад тэгээл нөгөө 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 бидний бидний чинь яг нэг эвэл хоол болох байхгүй яг тийм. Тэгээд яг ингээд гэртээ өөрхийн ингээд ногоотой шил ингээд бууц хавшуур ингээд яг энийг идэх чинь яг нөгөө нэг хоол ихсэн юм шиг болох шиг айгүй гоё тайван бол. Замд гарахнаас зөндөө хоолн бэлдэж ирдэг юм шиг тийм. Сатхи ятгараас нь бүлтөөсөн жоохон бүлтөөгөө. 7 хоног яваад үзээ гэж яасан. Наа ингээд итчихмээр нэг 7 хоногийнхын хөлсийг ингээд бэлдэж өгөөч. За өндрийн цаг олцооч. За. Сайн хамтдаа яриагаа үргэлжлүүлье. За тийм. Я маань нэвтрүүлгийн дүрм байгаа нөгөө ерсэн айлтайгаа танилцдаг. Тэгээд бас өнөөдөр бол уран зургийн галерей шиг, музей шиг ийм гоё айлт ирсэн болохоо одоос тэ хоёул ярих юм ихтэй байна. Энд тээ. За мэдээж одоо манай 100-ийн гчийн маань баг дүү одоо бол бас навтаа сайхан арим үчи гэдэг тийм ээ. Одоо бол Дундгов аймагт гэсэн үү? Дундгов аймгийн дэлгэрийн чорын хидд. Тийм. Шавхны сууж байгаа. Тэр намл сууж байгаа. Тэгэхээр бас мэдээж одоо танах бол бас сүшиг бишрэл бол бас. А тийм л яах вэ? Тийм л яах тий. Аа. Син уул ясын даг гээд яг үнэ. Мэдээж энд тэгэл бурхан захлаа явуулж ирсэн. Цаныхаа дээжиг өргөл. А тийм дээ. Тий. Тэгин дээ. Ээж аав ахトゥ тэгэл үр хөвгттэй, үр хөвгттэй шүтэн бишрэл тэгэл явж идэв тий. Энэ хэсэг бол ингээд бүр яг нэг юм дахлын хэсэг шиг шүү тий. Тэгээ энэ хэсэг дээр ингээд нэг аягүй гоё нэг бурхны өрөө гэдэг ингээд тогчулсан. Тэгээд өөрсдийнхээ хорол тооно дээр ингээд залчихсан тий. Тэгээ ингээд тоон маань ингээд байна, хоёр баган маань байна. Би одоо энэ тэр цаана ингээд нөгөө хан өн хоёр хийж аваад амжааг байгаа юм. Ингээд яг л нэг Монгол гэрийн нэг Монгол гэрийн үлгэрлсэн хувилбарыг хийх хийх гэл одоо оролдоод байгаа юм. Оролдоод байгаа юм тий. За энэгээр бол одоо мэдээж За одоо би одоо нэр усан сайн мэдхгүй ээ тийм. Цагаан өвгөн лав байна. Бурхан багш байгаа юм шиг байна. Энд ингээд ногоон дарих вэ? Ногоон дарих маань байна. Тэгэд энэ бол тэр Бурхан багшийн 12-ын хурангу гэдэг нь шүү дээ. Одоо ихэс одоо заан зүдлээд одоо хийхээ хэвлээд ирсэн. Тэгээд ихэс зөрөөл одоо амьдралынхаа явцад ингээд бяцлал хийгээл ингээд тарж хамгийн сүлд нь олон Бурханы олон шавнар хэрэгтэйгаа гэж байгаа. Ингээд таалд төгсөж байгаа ингээд 12 хурангу гэдэг. Тэгээ ингээд цагаан дарих маань цагаан дарих маань ингээд таван сайхан дагинстайгаа ингээд цагаан өвгөн байна. Дорч хүлдэн сахиус маань тэрэн дээр байна. Тэгээ тэгээд дорч хүлдэн сахиусны одоо хамгаалагч сахиус нь буюу сэтэн сахиус.
хамгаалалттай сэтгэл зохиос маань байна. Тэгээд одоо айл герт нөгөө нэг алтан гэрэл хэмрийн сан хоёр ямар ч юм байх гэдэг шиг. Тэгээд энэ алтан гэрэл содор маань байна. Тэгээд хэмрийн сан маань байна тийм. Энэ одоо бүх бурхан дахлуудаа бол бүгд нь Монголоос наашаа залсан уу? Тэгсэн. Монголоос яаж оруулж ирч байна? Одоо бүгд ингэ жаацгүй хуйлаагаар оруулж ирч байна. Тэгээд ингэ хуйлаагаар нь тэр бүгд нь амжилуулчихад амжилуулж нааш навчирсан тийм. Тэг манай нэг дүү одоо манай үний хамгийн баг дүү бас лам хүн байдгийн. Тэг тэр маань үрж ирэл ингэ одоо ингэ амжилуулал бүх одоо амжилуулал шиг хийгээл бүгд нь амжилуулал ингэ. Чи одоо ямар төрлийн хөөрг тэр байгаа бэ? Хутгал. Эдгэр мэдэн шиг одоо хэлэр орж ирэх зүгээр үү? Зүгээр. Халтар маань шүрэн хөөрг одоо бүр ян зүйл багш байна да одоо чолоонууд юм нэрлж мэдэхгүй юм да. Тэ? Наач одоо цул шүрэн хөөрг байна тий? Тий. За. За. Сайхан зүсч байна уу? Сайхан. Би яам болсон сүрэг тарга. Тархан зүсч байна уу та? Тархан сайхан зүсч байна. Аа за. Ол луун сэлбэр та биш байна. Хулгам байна. Тий. Эрдний зүйлийг амандаа суусан гурван хулгам. Тэ. Шүрэн хөөрг байна да. Яаж тэр дээр гараад Аризонад нөгөө нэг чулууны үзэсгэлэн гэдэг жил болгоод нөгөө нэг Аризоныгийн Туксон гэдэг хотод одоо дэлхийн бүх одоо юунууд чулууны бизнес эрхэлдэг гэдэг газар газрын одоо харилцан чулуунууд цуглуулдаг газар чи юу яа тээ эдгээр бүгдийн ажиллагаа одоо чуулдаг гэсэн үг юм да. Тэгээд одоо газар газрын чулуунуудыг авцалдаг. Тэндээс авсууч чулуу. Ажиллагаа гэж чинь энэ дээр энэ бол мөнгө үстэй болох гэдэг юм шиг. Аа ингэ тавьчихсан. Энэ бол жистэ сонирхолтой чулуу. Энэ бол их тийм гоё тогтцтой. Наадах чинь болохоор нөгөө утаалт болор гэд. Аа утаалт болор гэдэг чулуу юм. Тий. Утаалт болор байт. Бас л Аризонагаас энэ чулууг авсан. Тэгэл Монгол давж чийлээ. Тий, Монгол давж чийлээ. Тарих маань гээд тэр нөгөө юм тарихтай. Ингээд тарихтай гэрэлт бүр их баяр харагдана л та ингээд. Аа тийч шүү. Ишээ. Асуу янзын сүмээр юм уу гэсэн сайн цуглуулж байна. Йоо яах вэ тэгэл ингээд янз бүрийн юмнууд цуглуулна. Энэ манай Японд байдаг дүү маань битэрт бэлгэлсэн. Энэ нөгөө нэг Японд алдартай нөгөө нэг хүслийн сүм гинэ. Аа за. Одоо энэ дээр одоо тайлбар өчн 1400 эдний ширхэг ийм алтан зоосоор хийсэн ийм хөслийн сүм хөсөл бийлэлт өгсөн. Зоосоор юм уу тий? Зоосоор. Тийм биш тийм. Зоосоор ингэ сүлжиж хийсэн. Тий. Сүм байна тий. Төмөр юм байна тий. Хүрлц тур. Хүрлц тур уу? Тий. За тэгэл за нэг бүрчлэлтэнд тоочод ярих юм бол одоо нэвтрүүлгийн манд цаг яагаад жирэхгүй байна. За энэ дээр бол гой зург байна да тий. Тий. Ээж нь үү? Манай хатам ээж тий. Гүндэгмаа гэж хүн би. Та одоо насаараа цэрэгт цэргийн албанд ажиллаад тэтгэвртэй гарсан. Сайхан өгшин би. Энэ болохоор одоо нэг энэ Дэважингийн орон гэд. За. Одоо энэ Дэважинд одоо энэ амтан уран бол ер нь ямар байдаг ядаа тийм ямар л одоо байгалийн сайхан юу байна тэднийг бүгдийг нь хайж байгаа юм шиг сүн далаа сүн далаа нь байна сүмбруул нь байна уран бол нь одоо ан амтны нь байна тий жимс ногоон байна ингээл энэ тооныг энд хэлгэсэн энд хэлгэсэн юм тий энд одоо манай нэг хөөрэдүү байна хөөрэдүү маань энэ тооныг хийгээд хийлгүүлээд 8 тахилтай. Тийм 8 тахилтай. Ингээд дөрөв хүчтэнтэйгээ ингээд тий 12 жилтэй. 12 жилтэйгээ. Тийм. Ямар ч бас нэг Монголынхаа нэг юу өв соёлыг тээж үлдээ. Өрөв хүчтэй ер нь Монгол эдийн өв соёл ямар юм байдгийг тий. Тэрнийг нь бас нэг юм харуулах хэрэгтэй тий. Тий. Шанаа бол 7 бурхан байна шүү дээ. 7 бурхан. Тий. За. Энийг одоо хаанаас авах вэ? Энийг. Миний Японоос маань дүү авчихсан. Тэгээд юу төсчих вэ? За, сайхан имейл байна. Тий. Хазаар байна. Гашуур байна.
Тэний имейл маань одоо шинэ цагийн имейл. Тийм байна тий. Шинэ цагийн имейл манай одоо хүний том ах нь айгүй бас юу ундаг зурдаг хүн байдаг байхгүй. Аа. Тэр ах маань одоо энэ имейлийн модыг ингэж зурж юу гэж хийж хэлсэн. Аа, заа, заа. Тий. Айлх бас байхад их сайн. Энэ гоё имейл нь тавар энд хийлгэсэн усуурын. Тий, энэ сүрийн юм хийлгэсэн. Одоо таа хийсэн залуусна. Тэгсэн. Ах тий. Очроо энэ бас доогуура атуу мат удаа энэ гоё зурж байна. Энэ сдэ гэж зураач юм уу? Тий. Тийм байна. Энэ зурнууд ч одоо бас хойлоотой чигээр нь зурж ирэх үү? Тий, хойлоотой чигээр нь л оруулж ирсэн. Жазын нэг салгаал. Жазын салгаал. Энэ бүх зурнуудаа жазын салгаал, жазын нэг хуйлал, тэгэл зургийн нэг хуйлал. Зургуудаа нэг хуйлал. Тий. За тэгэл морин хуур азалчсан Чингис хааныхаа сайхан арьсан дээр хийсэн. Нэн чин одоо бас нэг Монголын нэг өдөр гээд. Монголын нэг өдөр нөө. Тий. Монголын нэг өдөр гээд. Сайхан зураг байна штэ. Тийм байна. За энэ бол та хэдийн маань зураг багш маань тий. Энд одоо манай гэр бүлийн зураг байна да. За. Манай аав маань байна. Аа. Тэгээ манай том ах, ээж хоёр маань одоо бас 3 жилийн өмнө, 4 жилийн өмнө эрэхтэй бид нэг шинэ жилээр энд л тий. Аа за. Бүүнөр байна юу яаж ийсэн. Тэгээ би одоо ингээд ихэс тавуула. Тавааг нь. Би багны. Оо за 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 за. Гурав ихч нэг ахтай. Тий. Гурав ихч нэг ахтай. Тийм байна тий. Оо ямар гоё юм. Гарч үзье. Тий. Оо за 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 за. А энэ бас гэрэл юм. Тий, гэрэлтэй энэ дээрээ сайхан махаш чинь. Энэ бас амьд цэг шүү дээ. Амьд цэг шүү дээ. Оох ямар гоё гац юм бэ тий. Өндөр нь их гоё. Тий, сая хүмүүс 2 сард ирээд. Аа. Тэгээ 2 сард ирэхэд нь бид нэр бүгдээ гэр бүлийн family зураг авах болцгаа яагаад. Аа. Тэгээ family би охиныхаа нэг жил болгоныг юу ядгийн нэг төрсө төрөр нэг family зураг авах болдог байхгүй. Аа. Тэгээ сая энэ жилийнх нь family зураг авах болсон. Тэг. Энэ хараа бүгдээ юм зодоонч гэр бүл. Миний хобби байна энэ багасаа бас загас тийж өссөн. Тэгээд эдэн загсаа бас тийж загас харахаар айгүй гоё тавьширдаг гэж ярьдэн шүү дээ. А ер нь тийм шүү. Тэгээд ингээл загсаа тийж. Тэнд чи одоо ямар төрлийн загас аа бай? Тетра. Тетра гэж байна. Тетра гэдэг чи одоо эднэр шүү дээ. Тетраны төрөл байхгүй эднэр чи. Аа за за. Тетра дотор их олон төрөлтэй. Тэгээ алтан загас байна. Аа. Одоо данио гэдэг нэг энэ загас даяа. Энэ тийж сарал загас уу хөх юм уу? Тий хөх. Тав шуу мал маань байна. Тэгээд их насны 6 морь. Аа, за за за. Их насны 6 морь. Авсан уу, тий? Ха? Тэгж бэлгэдэж юу нэг цогцолсон уу? Тэгж бэлгэдэж цогцолсон. Янз юм байна. Тэ ч одоо нэг тавтуудахгүй шүү дээ. Дахин тавтуудахгүй байхгүй. Тий. Эдний 2 хатгам бол байна. Энэ том 2 бар хатгам бол байна. Жаргалын 8 морьтой. 2 талтай. 8 шарахтай. 8 шарахтай. Тийм байна. Маш тийм гэдэг. Тэгээ хаяа нэг массажийн санал дээр суучна. Тэ одоо нэг тараканаас яваад нэг альчаалаа тайлах болсон. Ер нь бол бас их яан хөшин хөшин ч гэдэг. Энэ нуруу энэ хоёр мөрчн гэл байнгын хөшин. Үүл ингээд бүр байнгын барьж авдаг боллоо чинь. Энэ хоёр талын гар мөрчн дийлдэх болчихсон царин дэ. Нэлийн хэдэн жилийн өмнө болоод байна да тий. Тий. Арена чи ирээд энэ бол дөнгөж бас ирээд нэг жил болж исэн зург нь байна. Аа. Тий. Өрөндөө ганцаараа унтахаас айхгүй юу? Ахгүй. Жохон шүн харахаар би жохон айдаг. А харахаа харахаар жохон айдаг. Одоо том болоод бүр гайг болцсон. Одоо том болоод гайг болцсон уу? Тий. Аха. Өрөндөө тэгээ чи хичээлээ хийдэг. Тий, хийдэг. Хичээлээ хий. Ном уншдаг уу? Аа, яа. Ном уншин. Аягүй сайн ном уншдаг шүү дээ миний хүн чинь. Ном унших дуртай. Ном унших дуртай. Мондог уншдаг тий. Гэртегээ сайхан танилцлаа. Гэрээ сайхан танилцуулсан явдалд бас маш их баярлалаа. Би сонгосон. Би дурлсан. Би дүрхтэг. Beauty God гоо цэгслэн тодруулна. 34% какаоны агуулгатай ойсон сүйтэн шоколад, давсан шилжигнөр карамель, криспи райсын төгс хослол.
дөрвөн төрлийн шинэ амт, шинсэг мэтрэмж. Golden Goby. Монголын хамрамглан түүх хэмээн дэлхийн түүхэнд нэрлэгдсэн их үйлдэг бүтээгч их хаан Чингис Бөлгөө. Үндэсний үеиг дээд чанартай холбоолсон бүтээл. Их эзэн Чингис хааны мянганы сууд хүн Шүтэн Хөрөг. Таван нүдэн. 33% какаоны агуулгатай ойсон сүйтэн шоколад, давсан шилжигнөр карамель, криспи райсын кекс хасал, дөрвөн төрлийн шинэ амт, шинсэг мэтрэмж. Golden Goby. Ер нь бол одоо зөв хоолтдог гэх юм уу, амьдралын бас их юм зөв хэм баяжтай тэр төр юм шиг надад юм анзаарах төрлөөлөлтөө. Одоо ингээд юм өөртөө ингээд зэрэг тарын дорох юм аа ингээд ашиглаад хоёу энэ олбог. Одоо нараа махна их чинь өөр ойсон олбог нот те. Тийм. Зөндөө бүгдингийн ойсон. Зөндөө олбог ойсон. Зарим нь хүнд бэлэглээл. Аха. Тэгэл бас зарим нь өөртөө хэрэглээл. Аха. Тэгэл суучин да. Энийг ингээд яг гараараа ингэж ойдог байхгүй юу? Аа энэ сова ажил үз. Тийм. Тэгээд ойлдог гэж чинь тэгээ бурхан шүтлэг ихтэй. За мэдээч одоо бас сахар эмбүчийн бүүтэ уулзраас тэндээсээ бас одоо заавар зөвлөлдөө энэ дараа сайн тоглох. Хоёр дуу хоёлаа. Хоёр баг дуу лам. Хоёлаа лам. Тий. Хоёлаа. Тэгээ одоо ингээрээ тэгээрээ ингээд бүгд гэрийнхэндээ бүгдэнд нь зөвлөж. Тэлгүй явах уу мэдээч. Жилийн хазуурлаг заслахыг хэлгэн. Тэгээ дээрэс нь өөртөө бас их хичээн. Тэр чинь л засал болчихж байгаа юм шиг хүн тийм үү? Тэрнээс өөрөө бүр ингээд яа юм тийм ном шиг сурахгүй шүү дээ. Тий. Тэгээд бас залбирна. Тэгээд тэгэлгүй яах вэ? Залбирна, мөргөн. Холбоотой хүмүүс бол та бас хэрүүл хоолтой зарчим болгодог юм байна тий. Оо бас болж өгөл эрүүл хол хэглэхтэй шүү дээ. Уг нь одоо энэ нөгөө нэвтрүүлэг гарч байгаа зочин ирсэнгээл хол тавьчихна да. Түнш би уудаггүй шүү л гэдэг нь шүү. Харин тийм юм шиг. Зүр бор цагаал чанж явах тартай. Бор цагаал нөгөө нүдэд Монголоос ингээд нөгөө болон тацаа Монголоос цахиад аваад иртээ. Маа дүүнэр эрэхтэй бас аваад ирнэ. Тэнгүүт нь бүр нүдээ жижиглээд бэлтчихэн тэгээл тамирч өнчөө мас тэгээл. Ээжигээ сайн эрүүл агараа. Тайд маань эрүүл холдороо л гэд. Одоо тэг юм. Өөрөж гисэн бас тэрийг зарчим болгаал явж ирсэн тий. Одоо дүүгээ ингээд сайн тамирч болох гэж тарах штаа. Аха. Тий. Сонголт Монгол тэлгэн гүүч харайлган одоо тэг одоо инг гэл тэр тал юм дээр манай хүн ч бол тэр тал дээр мундаг агуулч бол одоо төрөө бол саяхан ирээд явсан байна. Тэгсэн. Том охин нь одоо мөр дэрэггүй юу? Аа, ерөөс ирээгүй. Тэгээд уулзаагүй бодож их санах юм уу? Санал яах вэ тэ? Одоо тийч нэг тэ. Нана гайгүй байгаа утасны цаагаар ярьж байгаа ч гэсэн санаа бол. Тэгэл байнгын сана штэ. Сайхан байна, сайхан байна. Ээж аав нь гэр бүл нь дүүнэр нь одоо энэ үед чи их сайхан байна. Аа, ер нь ингээд л одоо ямар ч байсан та нарыгаа бол их санджаага тийм ээ. Тэг лээ. Охин маань их хүлээлттэй байгаа. Аа. Одоо ер нь гэхдээ гэр бүл нь орон Монгол явах төлөвлөгөө байна. Аа, байсан яах вэ? Санаа л байгаа. Санаа бол байж л байна. Ер нь бол тэр нэрсний нөө бичүү баримт баримт юм уу болгочул тэгэл бас л явна гэсэн бодолтой л байгаа л да. Энд ч бас нэг тэр талын юм бас хэцүү шүү дээ. Тэ. Тэгэж хамгийн дөрөнд хүүхдүүд дээр очино. Сүмэн л яа. Тэ ээж дээр очино. Ээжигээ мас чи. Бас их өндөр. Санжин манай ээж 80 нэлээ гарцсан. Бас өндөр мөртлөө. Өө зүгээр ээж зүгээрээ гэл. Тань шиг юм шиг юм. Аа бүр илүү хөнгөн шиг илүү би бол хажууд нь зүгээр ингээд сууж болохгүй шүү дээ. Сууж чадахгүй шүү дээ. Йогаа игээ суугаад байгаа ингээд. Бүгдээрээ сайн ламд учих бас их айгүй гоё мундаг зурдсан шүү дээ. Амар гоё. Тэр яг ингээд зургийнхын тэр урланд нь ороо тэр үсний ширхэг үргээр бүр ингээд бүр нарийн гахалтай сайн таталж ажиллаж байгаа л да. Таталцаа дээ бурхан бүтээдэг болохоор ч нэг өрөөлөө нарийн. А одоо та нар чинь 3 удаагийн
тэр чи юу шалгуулт нь одоо хамгийн сайн үйлдэл Монгол гэдэг юм одоо жил болгоо наадмаар одоо бас Монгол үндэснийхээ өв соёлыг хадгалж үлдэх тийм ээ тийм дээлтэй Монгол гэдэг одоо хөтөлбөр оруулж ирээд одоо хамгийн сайхан дээл үүссэн гэр бүлийг ингээд шалгуулдаг. За тэрэнд бол одоо манайх одоо сүүлийн 3 жил бол ямар ч байсан одоо юу яга шалгаад байгаа юм байна. Гомд үлдсэн. Тэндээ бол тийм та бүхд л өөр байна. Дээл хувцас өөрөө аяад өмсчин бүгдийн ха дэлийг аяад өгчин. Дээл чадвал зав гарвал юм аях дуртай. Одоо ари бол ер нь бол тун завгүй байдгийг бид хичээл эхлэхээр тий. Өөстэй ямар ч бүх секц дугуйлан ингээл хичээл маа ингээл ингээл ерсэн. Өглөө 7 цагт босоод хичээлдээ явчин. Тэгээд 7 цагаас 2 цагийн хооронд юу 2 цагаас хичээлэн дарна. Хичээлэн дарангуудаа гэртеэ үржээд нэг цаг болчоод тэгээд одоо нөгөө уран голголт руугаа нэг 2-р, 4-р, 5-р ингээд тэр улан уран голголттой явчин. Тэгээд усад сандгаа өдөртөө усан спортод явчин. Тэгээд хагасан бүтээсэндээ тэр гимнастикта явчин. Энэ хавийнхаа монголчуудаа бас ингээд цуглаад бас баяр наадам мадмаа бүгдөө тэмдэглэх үү? За ерөнхийдөө бол энэ манай энэ чикогод чинь монголчууд нэг хүчрээс тэгээд нөгөө үндэсний баярууд байна те яг дэрийн баярууд бол угсаа тэрэндээ оролцоод явчихна. А яах вэ зүгээр жижиг баар юу гэхээр гэр бүлийн дүүнэр мүүнэртэйгээ ингээ нэг салхинд гараад энэ нуурын ирэг дээрээ очдог ч юм уу нэг бол нэг нэгний төрсөн өдрийг тэмдэглэдэг ч юм уу те иймэрхүү үед бол ингээл бүгдээрээ нэгнийдээ цуглаал тэгэл сайхан баяраа тэмдэглэл. Өнөөдөр тэгвэл сайхан бэлэг сайхан өдөр одоо зочилж ирээд бас их бэлэг тэмдэглэлтэй сайхан болж байгаа юм байна. Нэвтрүүлгийн маань бас урилгыг хүлээж авсан ахч өртөө маш их баярлалаа. Сайхан байна. Би бас тэгээд нөгөө Монголоос ивент тэтгчтэйгээ гарын бэлгийг бас гардуулж өг. Ажилтай яваа. Би ч бас ганцхан хоосон ирээгүй. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч гоо цэглэнг тодруулна. Beauty God. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч. Дэлхийн амтыг Монголд Golden Gobi Brand. Ивент тэтгэгч өвөөс өв бүтээгч тав нүдэн. За, нэвтрүүлгийн маань ивент тэтгэгчээр тав нүдэн брэнд ажилт. Би бас түрүү галтагаанд очоод хөө манай тав нүдэнгийн юмнууд та зөндөө үт юм байна шүү дээ гэд. Тий. Тий. Энэ соёмон танд байдгүй. Танад байхгүй аа. Сайн байхгүй. За энэ одоо яг одоо тав нүдэнгээс хүмүүс гаргаж байгаа өндөргийн зан одоо анх дахар богдын одоо яг төхөвний хийдэд одоо шавьсан сууж явах үедээ соён бүсгээ зохиосон. Тэр соён бүсгийн маань одоо энэ соён алтан соён гэж бол аа усхин шүү дээ тий. Тэгээд энэ алтан соён бий одоо тав нүдэн хэд эвсгэртэй одоо доогуура бадамж юу хас ууртай. Гэтэ энэний усын сэртгэрийг нь одоо тэр нөгөө төхөвний хийд чинь өөрөө самрын орон. Тийм ээ самрын одоо нөгөө хайлцсны сэртэн шиг одоо ингэ батлын хэлсэн байх гэж байна. За энэ одоо энэ сар нар гэдэг нь энэ чинь бол гал биш юм байл шүү дээ. Тийм ээ энэ чинь бол одоо төвдөр бол одоо надаа гэж ийм одоо сүнсэн биеийг илэрхийлдэг ийм бэлэгдэл юм байлээ. Аа сүүлийн үе зүгээр яг нөгөө ховсглын хэв шинж ороод ирэхээр 3 дөлтөй гал мал болгож нөгөө төрийн сүлтэнд ашиглаж байсан юм тохиолдол байдаг юм байна. За тэгээд одоо тав нүдгийнхаа алтан соён бий бас өрхийн дэргүндээ гардуул өг ёо. За баярлаа. Бэлэгдэл цаахан. За тэгээд мөн манда зүв зүв гэдэг брэндтэй. Одоо тав нүдгээс гаргадаг. Энэ одоо танаа баг энэ зургтаа том зүйтэй байгаа. Монгол амглан гэд одоо яг юм монгол зургийг харахаар хийсэн найр наадам болж байгаа. Монголын их амглан одоо бэлэгдсэн юм гоё. 2000 ширхэгтэй 98-ыг харьцахын тал дээр бас том ууж. А тийм байна. Нэг тишгээ бараг метр байгаа шүү дээ. Өргөншөө бараг метр, дээшгээ бараг 70 санжийн өргөнтэй ийм том пазл байгаа. Энэ пазлыг би бас одоо харъя да. Бэлгэлээ. Арай гоё нэг эвлүүлээрэй. Зайллаа гэх. Гоо ширин дээр гоё дэлгэж хагаад. Тэгээд ээжгээ гоё ингээд эвлүүлэн гутаа гоё ингээд жаацлаад. Тэгээ өрөөнд өлгөрөө зайн. Ачаа айгаа гоё юм. Манай хүч ийм л их дуртай. Бас энэ гоё гоон сайхны бүтээтгэн төрсэн. Манай монголчууд бас энэ beauty god гэдэг одоо гоо үзэсгэлэн тодруулал нүрэлтэй. Манай beauty god-ийн хамт олон маань гоон сайхны маш олон одоо бүтээтгэнийг энэ бол одоо мэдээж монгол хүний одоо арьсны онцлог тий би физиологид одоо тохирсон өвчлөлийн эсрэг серум, гадгооныр за тэгэл одоо тий зохны тос олон төрлийн бүтээгдэхүүнүүд байгаа юм. Тий, төс хамгаалалт. Айгуу гоё. Тэгээ чи нөгөө бүх заавчлагаа бүгдээрээ
Монгол дээрээ тий бүгд ингээ сайхан монгол дээрээ ийм сайхан бүтээгдэхүүнүүд байгаа. Аяллийнхаа косметиктэй бас ийш тийш явахта тодорхой хэмжээгээр нь тасцаж аваад бас явах боломжтой. За ингээд бас за баярлаа. Дулуугийн. За тэгээд бас амттай өгнө хиндэ. Та нада. За энийг бас найзуудтайгаа хамтрахан хуваад энэ дээр бид одоо Golden Gold-ыг одоо хэдэн чандд байгаа монголчууд бол хамгийн сайн мэднэ. Тийм ээ. Хамгийн сайн мэднэ. Гоё дэр шоколад байгаа. За энэ олон үндэстний одоо энэ гоё хувцснуудынх нь тийм гоё шоколадууд бүх үндэстний яснуудын. За тэгээд хамартай, чатаргантай гэж зөндөө янз шоколад байгаа. За. За баярлалаа. Итэр үгүй заяа арай. Окей. За баярлалаа. За хурээ. Хурээ. Гаутбренд, зүв зүв бренд. За Beauty God, Golden God-д маш их баярлалаа. Би сонгосон. Би дурлсан. Би дүрхтэг. Beauty God гоо цэгслэн тодруулна. 33% какаоны агуулгатай ойсон сүйтэн шоколад, давсан шилжигнөөр карамел, криспи райсын төгсгөл, дөрвөн төрлийн шин ам, шинсэг мэдрэмж, Golden Goblin. Шилжигнөөр карамел, криспи райсын төгсгөл, дөрвөн төрлийн шин ам, шинсэг мэдрэмж, Golden Goblin. За энэ Монголоос зөндөө их бэлгтэй ирсэн шүү дээ өөрөө. Танай ачаач өстө дүүрэн ирсэн байна. Оо ачаа дүүрэн ирсэн. Сайхан гоё бэлгтэй мөрчтэй юм сайхан шинэ найрны өдөр. Манай гэрч бүрлцэн ирж манад хонжоод маш их баярлалаа. Баярлалаа. Хэдийлээ одоо эртхэн унтаж амархо. Оо тэгээ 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 тэ. Ариа болоогүй юу? Одоо тэгээ одоо маш их ядарч байгаа. Тэгээ завсан юм яваа болохоор тэг. Цагийн зөрөө дээрэс нь одоо ингээ ажил ихтэй. Бүх хилийн чангад төрдс маа хүн чинь их тийм үнсэрхэн. Тэ. Жирэм нөхөл жирэм болгонд бид нар Монгол гэдэг нэг амгшал байгаа штэ. Амгшал байгаа тэ. Монгол хүн гэдэг бол хилэндээ салхаад Монгол улсыг бүтээр хэлж байгаа юм учраас энэ одоо харийн нутагт хэдий одоо олон жил ингэж ажиллаж амьдарч байгаа гэсэн энэ гоё их орно гэсэн сэтгэлтэй ийм сайхан байгаад танаа гэр бүл бүх үзэгчдийн хүмүүс дахин дахин баярлалаа хэлье. За баярлалаа. За. За тэгвэл амцхан үү лээ. За тийм. За баярлалаа. Намайг дуудаж сэрэсэн гиген өглөө сайн байна уу? Нарны гэрэл гялалцсан гиген цонхнууд сайн байна уу? Инхи хараар ивэсэн ээжи аваа сайн байна уу? Унтах нарнаас ирээгүй хөрхөн дүүмин сайн байна уу? Ширээн дээрээ дилгээстэй шинхэн нам. За өглөөний минь. За өглөөний минь. За бид хэд бол бас өглөө ихт босоод тэгээд өглөөнийхөө цайнд сайхан стейк хийж өгнө гэдэг. Өчигдөр тэгж хэлээд аваасан тий. Тэгсэн. Тэгээд тэрийг ихт босоод гадаа тахт балкон дээр нээсэн шууд нүрс ягаал горн юм байна гэж тий. Дорхон. Сүтл واخхгүй байна. Сайхан амрлаа. Сайхан амрлаа. Тий. За сайхан амруу. Толгой тавиал. Толгой тавиал гэсэн нам утлаа шүү дээ. Юу нь одоо? Юу нэг одоо гэрте бас ирэхээр хааны тоогоо чинь юм байна. Хөө гэрте ирэхээр ерөнхийдөө одоо тэгэл аль чинь гэж ирэх юм бол галтгаа барьчин. Барьчин. Босод ийд бол манай гэр бүлийн ерөнхийдөө галтгаа барьчин. Барьчин. Тэ. Тэ аль нь одоо ичин. Тэ. Хоёул ерөнхийдөө Монгол хоолны ерөнхийдөө англид байхдаа бүр яг галтгаа бүр байсан биз дээ, тэ. Англид байхдаа би ч одоо олон жил 8 жил одоо баг
галт гонд ажиллаа шүү дээ. Шеф байсан шүү дээ. Шеф байсан тий. Галт гонд хийсэн. Тий. Гахалтай. Тэгэхээр чи одоо сайн нэг галт гонд орвол бас нэг хуучин дорсон шүү дээ. Ой яах вэ? Тэгэл яах вэ? Гол хийчих ингээл. Энэ аамаар галт гонд орохоор чих гоё юм шүү дээ тий. Ажил гэж явж байгаа л аамаар нэг ирэл. За илүү гол хормогч зүгээр галт гонд орохоор нэг тийм гоё байдгийн шүү тий. Я өнөөдөр бол одоо аавын гарын хоол өглөө стик хийж өгнө гэдгсэн тэгээд стик гэдэг. Одоо тэгээд өнөөдөр бол амрах уу? Ажилтай юу? Хаяатай ингээд буцаал гараад ажилдаа гараа шүү дээ. Ажилдаа гараад л явчихна. Тэгэхин тий. Өнөөдөр буцаал хийж гараад явчих юм. Тий шүү дээ. Оо за амрах гэж бол баахгүй. Би харин ирж ижил хүнийг нэг ханц хаа. Энэ улаан дээр сайн наадмаар өмсөн дээр л мөн үү? Аа мөн үү? Тийм үү. Тэр нөгөө цаг нөгөө энэ жилийн наадмын нөгөө гоё өмсөний хувцастай гэр бүлээр яасан гэхэд юу ч хэлсэн яг хоногшсон шүү дээ. За сайхан олцох уу? За сайхан олцох. За тийм олцоод тав ус олцоод тэгээд энэ маань өнөөдөр аваа дуу орцсон байх ч үгүй. Тэг өглөө бол ер нь Тийм байна. Та өөр амталц дээ өглөө. Оо за. Та ч урднаас цагаан хоолтон байсан юм. Ер нь мах айгу бага иддэг. Урд нь Японд байхдаа цагаан хоолтон байсан байхгүй. Тэгээ та урд цагаан. Тэгээ би ч одоо тэгээд аль нэг аяг шүл угаадах надад юу муу ч нэлаа одоо монгол хүн байна да гэсэн байгаа тэгээд баханд орулсан шүү дээ. Одоо зур огт хөргөхгүй бол биш. Тий. Хөргөхгүй бол биш. Хөргөлөө. За тэгээд бид одоо сайхан хоолцоод бас цаашаа одоо дараагийнхаа одоо ажил руу явна. Бид үнэ сайхан хоолцоогоо идэж уулзахад бас Монголд байгаа хүмүүстэй бас нэг үнэлгээ нэвшүүлгий том өрөндөө орж байгаа тийм. Бас олж байгаа байхгүй. Бүгдөө сайхан үнэлгээ нэвшүүлнэ. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төлөвч хоолцоглог тодруулна. Beauty God нэвтрүүлгийн ивент итгэгч Дэлхийн амтыг Монголд Golden Gobi brand ивент итгэгч өвөөс өв бүтээгч тав нүдэн. За хүмүүсчтэй энэ удаагийн дугаар маань намрын тэргуун сарын шиний 8-ны бэлэгт сайн өдөр Америк нэгдсэн улсад ажиллаж амьдарч байгаа одоо айлуудынхаа төлөөлөл болсон манд хахын доо одоо манай нэвтрүүлгийн баг хамт олон сайхан зочлон ирсэн байна. Тэгээд энэ сайн өдөр одоо манд хахын манд гэр бүлээс бүх одоо Монгол төмөндөө болон ахトゥ амраг садан хайртай өр хүүхдүүдтэй сэтгэлийн мэдчилгээгээ өргөн барих гэж байна. Тэгээд бүгдээрээ хүлээ авах уу. Нийт монголчуудаа болон одоо төрөл төрөсөд ахトゥ ээж аав ахトゥ бодоо өр хүүхдүүдтэй бүгдэнд нь одоо эрүүлэн сайн сайхан бүгдийг хүсэн өрөө гэ та нартайгаа удахгүй одоо учин золгох өлцөдөө сайхан өрөөлийг үр хөвгтө одоо нийт монголчууд та өргөн дэвшүүлж байна. Илгээрийн энэ хамгалан төлөөрөө төвшин хамгалан эрүүлэг саруул сайхан амжилт эрүүлэг дэвшүүлье бүгдэнд нь. За хурээ. За хурээ. Хурээ. За ингэ бид одоо бүгдээрээ үндснийхээ дээл болцсон хүмүүсд одоо мэдээж бас нөгөө алс холд суугаа хүмүүс чинь Монгол гэдэг нэг юм талаага тий банкыг хадгалж банкын энийгээ тээж өгч ирээдүйн үр хоолчтой өвлүүлж өгөх нь бид нэг юм үүрэг Монголын иргэн бүрт байгаа шүү дээ тий энэ одоо бас үүргээ ухамсарлаад бид нар бүгдээрээ одоо бас үзэгч хүмүүс хүндлээ үндснийхээ дээл гоёлыг өмсөөд ингээ та бүхэндээ яхаа мэдлэгээ нэвшүүллээ. Тэгээд мэдээж Монгол улсын суугаа манай одоо манд хахын гэр бүлийг таньдаг бүх хүмүүст нь эрүүлэхийн дэдийг бас 25 дугаар сумаг телевиз таны нэвтрүүлгийнхаа хамт олонны зүгээс өргөн дэвшүүлээ. Та бүхэндээ маш их баярлалаа бас. За баярлалаа. Баярлалаа. Бүгдээрээ бас эрүүлэн хийх хүсэн өрөө. А танд ч ихсэн бас эрүүлэн сайн сайхан бүгдийг хүсэн өрөө. Энэ манай гэрт хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Баярлалаа. 25 телевизээ хамт олондоо маш их баярлалаа. Тэгээ бас нэг жоохон өвчүүхэн бэлэг байгаа бас. Мэдээ. Хар хаалсан явахгүй. За Монгол хүмүүс хүний алд дэш харуулна шээ. Нэг нугасаа ярилцаад ажил амьдрал, гэр бүл одоо ер нь Америк нэгдсэн улсад ажиллаж амьдрахад ер нь бас юу хэцүү байд, юу хийдэг юм гэдэг. Ярилцсан бол тийх баярлаа. За. Энэ өвчүүхэн бэлгийг өргөн барья. За гэлээ. Энэ нас юм нэг айлын парфюм байгаа. Аа за. Тэгэл айлт хоногтаас янз янзаар нь түрхээд. За тийм. За гэлээ. Баярлалаа. Айлсыг
Сайн маш их баярлаа. Тий. За хэдүүлээ гадаа. За тэгээ. Салхсан тийм ээ. Тий. За. За. Манай нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсан танаа гэр бүлд маш их баярлалаа. Ирсэн гэчин босож орсон муу арилна гэхээр одоо бас дүүнэрийнх нь явах цаг болсон байна. Тэгээ танаа гэр бүлд бүх үзэгчдийнхээ өмнөөс эрүүлэн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн хэрвээ удахгүй бас эх орондоо уулзах эрүүл дэвшүүлээ. Эндээ тэгээд одоо ажиллаж амьдарч байгаа хүмүүс маань хамгийн гол нь биеэ сайн бодороо. Галтан шар зам нь бас үлзэжтэй байг. Одоо тээврийн ажил хийдэг хүн тийм ээ. Яг юм. За ингээд нийт энэ одоо 25 дугаар телевизийг үзэж байгаа нийт монголчуудаа болон одоо биднийг таньдаг нийт одоо Монголынхаа элег нэгт монголчуудаа одоо эрүүлэн сайн сайхан бүгдийг хүсэн өрөө. Тэгээ та бүхэндээ маш их баярлалаа. Манай төлөөлөгч сайхан нэг үл шиг хамтаа сайхан сэтгэлийн үгээр хэлсэн одоо маш их баярлалаа гэж. За ингээд явцсан байна. За баярлалаа. За баярлалаа. Сайн сууж байгаарай. За, за баяртай амжилт хүсье. Баярлалаа. Сайн сууж байгаарай. Окей, за баярлалаа. Амжилт хүсье. За баяртай. Бай бай, дараа уулзъя. Дараа дахиж уулзъя. Баярлалаа. Сайн сууж байгаарай.